Ерхий сайдын татварын тухай хийсэн мэдээлэл дээр бол хоёр зүйл тодорхой болсон. Эхнийх нь оюу толгон 30 сая долларын татварыг чөлөөлөөгүй гэдгийг хариуцлагатаа мэдээлсэн юм. Засгийн газар ийм шийдвэр гаргасан гэдэг мэдээллүүд хэвлэлээр гарснаас хойш хариуцлагатай албан тушаалтнууд бол энэ талаар тодорхой мэдээлэл өгөөгүй байсан. Тэгвэл ерхий сайд өнөөдөр анхудаа тийм шийдвэр гараагүй гэдгийг албан ёсоор чуулганы танхимд хилээд оюу толгоо энэ татварыг төлдгөөрөө төлөх болно гэдгийг мэдээдлээ. Оюулгын компани өнгөрсөн жилийн эцсийн борлуулалт нь бол 1.2 тэрбум долларын борлуулалт хийгдсэн. Бараг гокос илүү борлуулалт хийгдсэн. Өнөөдөр татварын орлогоор хэр хэмжээний юм улсад орж ирж байгаа гэдгийг бид нар бас ард иргэдэд хэлэх хэрэгтэй. Зарим мэдээлэл муутай иргэдүүд бараг энэ хоёр орд чинь ажиллахгүй байгаа юм шиг, оюулгаар чи үйл ажиллагаа нь явахгүй байгаа юм шиг ойлголт болчиход байна шүү дээ. Нормалны одоо ил урхаа бол ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас энэ зөв мэдээлэл өгөх чиглэл рүү ялангуяа энэ татвартай холбоотой гадаад хотуудын хөрөнгө оруулагчтай холбоотой мэдээллийг иргэдэд зөв мэдээлэл өгөх чиглэлээр засгийн газар бас ямар ажлууд хийгдэж байна. 30 сая долларын татвар төлөх энэ асуудлыг тэглэж байгаа болж байгаа асуудал бол ерөөсөө байхгүй. Энэ 30 сая долларын татвар төлөгдгөрөө төлөгдөн. За оюу толготой холбогдсон энэ гэрээ хэлцүүрийн энэ бүх ажиллагаа бол дууссан тохиолдолд эргээд бол мэдээж нийгэмлүү их хурл руу бид нар бол танилцуулга бол мэдээж хийгднэ. Тийм учраас өнөөдөр бол энэ сэдвэр бол бас энэ хэмжээнээс илүү мэдээлэл өгөх боломжгүй байна. За ерхий сайдын хийсэн мэдээлэлээс бас нэг тодорхой олсон зүйл нь гэх юм бол засгийн газар ямар ч татварыг нэмэхгүй гэхдээ бууруулахгүй гэдгийг хийсэн юм. Эдийн засгийн өршөөлийн тухай хоёр чухал юм төсөл яригдаж хүлээлт үүссэн энэ үед аж ахуй нэгжүүд бол татвараа төлөхгүй ийм хөнгөлөлтөнд хамрагдчих байхаа гэсэн хүлээлттэй байгааг татварын ерхий газрын дарагч мэдээллээ. Тийм учраас төлөх ёстой татваруудаа аж ахуй нэгжүүд төлдгөрөө төлөөд явах ёстойг хариуцлагатай албаныхан мэдээллээ. Үндсэндээ бол татварын төлөвлөгөө маань 88% та явж байна. Энэтэй холбоотойгоор яг зүгээр төсөв санхүүжилтийн хүндрэл бол тодорхой хэмжээнд бол үүсэж байгаа. Энийг бол үүсэх арга байхгүй. Тэгэхдээ бас үүсэж байгаа нөхцөл байдал маань яг Монгол улсын маань улирлын энэ графиктай цаг хугацаатай холбогдуулаад бол төсвийн орлогын бүрдэлт бол тодорхой хэмжээнд оны эхний одоо улирлуудад бол хангалтгүй байдаг. За энэ цаг үеүүдэд бол төсвийн алдагдлыг санхүүжүүлэх зорилгоор тодорхой хэмжээний одоо бонд гаргаж алдагдлаа санхүүжүүлдэг. Тэгэхдээ бидний хувьд бол байгаа нөөц болцоогоо шавхаад аль болох одоо өндөр өртөгтэй дотоодын бонд гаргахгүйгээр төсвийн зарлагыг санхүүжүүлэх одоо ийм чиглэл рүү үйл ажиллагаагаа хандуулад явж байгаа. Татвар төлөгчд бас хууль хүчний байгууллага дээр ялангуяа нөөтийн тэр нэг хуурамч бадаан үүссэнтэй холбоотой 2-3 жилийн байдалтай холбоотой асар олон татвар төлөгч маань тэнд шалгагдж байгаа учраас бас чадвартай гэсэн компаниудын маань нэг хэсэг нь бол тэнд байгаа учраас бас татвараа төлөх боломжлын буурч эхэлж байна. Тийм учраас энэ 3 зүйл 30 зүйлээс бол татварын юм маань нэлээ буурч байна. А нөгөө нэг юм нөлөөлөд байгаа юм валютын ханш байна. Татварын орчныг бизнес эрхлэлт хөрөнгө оруулалтыг дэмжиж чиглүүлж өөрчлөн жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор боловсруулсан нөөтийн босхийг 50 сая төгрөг болгон нэмэгдүүлэх, за сайн дураараа бүртгүүлэх босхийг 10 сая төгрөгөөр тогтоох тухай хуулийн төслийг улсын хурал утаггүй хэлэлцэн шийдвэрлэнэ гэдгийг ерхий сайд мэдээлсэн. За мөн жилийн 1.5 тэрбум төгрөгөөс доош борлуулалтын орлого бүхий жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн тухай жилд төлсөн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 90% бол тодорхой хугацаанд буцаагаад олгох хуулийн төслийг улсын хуралд өргөн барьсан гэдэг мэдээлсэн юм а. Мөн татвараас зайлсхийгээд л одоо эрүүгийн ял авч шоронд хоригддаг энэ байдлыг бид нар хуулиараа өөрчлөх ёстой гэдгийг ерхий сайд онцлон тэмдэглэлээ.